Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-ийн 5 дахь заалт 27 дугаар зүйлийн 27-гийн 8 дахь хэсэг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ийн 3 дахь хэсэг заасныг үндэслэн дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж төрийн байгуулалтын байнгын хороо 2024 оны 8 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Улсын хурлын гишүүн Жаданбин Бат Эрдэнийг Улсын хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хорооны бүрэлдэхүүнээс чөлөөлж, Улсын хурлын гишүүн Жамбалын Гамбаатарыг тус дэд хорооны бүрэлдэхүүнд оруулахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 64.7% саналаар дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.